Хоёрдугаар аймгийн Бигэр сумын Мянгай багийн тариазан Чиваномын Болдбаатар улсын аварга тариазан ч боллоо. Болдбаатарын гэр бүл жимс жимсгэн хөх орвай төрөнсний нөгөө зэрэг экологийн цэвэр бүтээгдэхүүн тариалдаг байдаг байна. Та энэ хөө ихэнхэн за шангиллыг гардуулж ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Хүүдэн одоо тэгээд улам энэ их сайхан хүмүүсийн хайр хүнд итгэлийг дааж улам ихийг өтөөж хөлөөж өтөөж улам их юм хийгээрээ улам ихийг өтөөгөөрээ улам их хөлс гаргаарай. Манай энэ баян бүрд чинь хөлс гаргаж ивэл хүний хөлсөд хариулдаг ийм газар байхгүй юу? Говьлтай аймгийн Халиун сумын Чацран багийн мал банзрагчийн мулч улсын хошийн авраг малчин цолцол тэмдгээ гардаа авлаа. Мулчмаан гэр бүл мал сүргийнхээ үйлдвэр угсааг сайжруулж, мал маллах арга ухаанаараа манлайлж 2015 онд улсын аварга малчин болж байжээ. 1992 оноос одоо мал зохиотой гараад эцэг өвгдийнхэн одоо олон жилийн мал маллах арга ухааныг өвлөн аваад 40 жил ажилласан да одоо 40 жил ажиллаж шүү дээ. Улсын хоорондоо 58 жил ч одоо ажиллаж мөрч байна. Хогалтай аймгийн Төгөрөг сумын Тунглаг багийн малчин Чулуун Баатарын гэр бүл хос зогдорт үйлдрийн тэмээ голлон өсгөж үржүүлдэг. Аймгийн аварга малчин 40 гаруй жил тэмэрүүлж байгаа гэр бүлд улсын аварга малчны цол тэмдгийг гардуулан өглөө. 1979 онд анх жил тэмээ малчин болж илгээлт гарч байсан. Гаврын хоёр залгуун жил тэмээ хариулаад одон жил болж байна. 41 жил болж байна. Тунглаг тэмээ хос зогдорт тэмээ сайжруулах Наасы чанарын хөдөлгөөн сайн болох энэ чиглэлээр энэ годынхан баг дэгж ажилтдээ. Аав ээж өгсгсөн 40 тэмээ өгчээсэн. Би тагээ тэрийг өсөж үржүүлээд одоо өдөө болтлог гэж явж.